Зовлон дунсан хүн мөнхийн эзнээс тусламж гуйсна. Мөнхийн эзэн минь хүсэлт гуйлтыг минь сонсооч та. Тусламж гуйх дуу минь таны сонорт хүрэх болтугай. Зовлон дунсан үед минь нүрээ бүү буруулаач. Чих тайван сонсооч. Тусламж гуйсан үед минь хурдан хариу өгөөч. Амьдрал минь утаа мэд замхарч байна. Хамаг бие минь халуураад галт шатах мэд болж байна. Зүрх минь шантарч туйлдаад хүний хөлөөр туужсан өвс мэд шалчилаа. Ингээд би унд хоолооч мартлаа. Дуу тавин ялсаар байгаад яс ярс боллоо би. Хээрийн зэрлэг тас мэд балхсанд буй шар шувуу мэд ойр ганцаараа боллоо би. Олон удаа би нойр хулжин хөвтгтээ орон байрны дээвэр дээрх ойр ганцхан шуутай л өөрийгөө зүйрлүүлэн боддог өстөн дайсан этгээдүүд өдөржин намайг тохорхож байна. Илгэлэн доовлж буй хүмүүс маань хараал хэлэхтэй хүртэл нэр усыг минь хэрэглэж байна. Талх этхийн оронд би үнс шороо идээд уух ундаа хүртэл урсах нулимстайгаа хольж байна. Игдүүцэл зэвүүцэл уур хилэнгээстэнд болоод энэ бүхнийг би үзэж байна. Учир нь та намайг өөрөө барьж аваад хог шаар мэт үзэн хөсөр хайсан ажээ. Амьдрал минь үчийн сүүдэр мэт болоод би минь өвс ногоо мэт ундлаа. Гэвч мөнхийн эзэн минь хаан ширээндээ та үрд мөх залрна. Ард түмэн үеийн үед таныг санах болно. Өөрөө та босч ирээд Сион уулын хотоо өрөвдөн хайрладаг харуулна. Одоо та түүндээ нааштай сайхан хандах цаг нь болсон биш үү? Тогтоосон тэр цагтай нь одоо ирсэн биш үү? Учир нь гэвэл үнэнч заарч нартай нь энэ хотынхоо буйран дээр үлдсэн хідэн чулуунуудыг халуун гартаа хайрлан атгаж байна. Үнс шороог нь хүртэл өрөвдөн инхрийлэн харж байна. Улс үндэснүүд бүгд мөнхийн эзний нэрээс эмээн сүрдэх болно. Орон бүхний хаад ноёд түүний яруу алдраас айн балмагдах болно. Учир нь гэвэл мөнхийн эзэн Сион уулаа дахин босгох болно. Тийхүү яруу алдраа тэнд харуулах цаг нэрнэ. Үгээгүй хүмүүсийн үгийг тэр анхааран сонсно. Тусламж ирэн гуйхад нь нүур буруулан жигшихгүй. Энэ бүхнийг та бүхэн ирээдүйн үр саддаа тэмдэглэн үлдээсвэ. Тэгвэл одоо хараахан төрөөгүй байгаа хойч үеийн хүмүүс маань мөнхийн эзнийг хожим магтан хүндлэх болно. Мөнхийн эзэн ер бусын ертөнцөөсөө тэртээ өндрөөс доош харлаа. Өөрийнхөө оршин буй газраас хорвоодл хэрүү харлаа. Цөдлөгцсөн хүмүүсийн яолох дууг тэр сонслоо. Үхэж буй хүмүүсийг тэр үхлийн савраас чөлөөдлөө. Тийхүү үе олон ард түмэн хаант улсууд хамтдаа мөнхийн эзнийг өргөмжлөн хүндлэхээр хуран цуглахад Сион уулан дээр тэд мөнхийн эзний нэрийг зарлан тунгаглаж Иерусалим хотод түүнийг магтан алдаршуулах болно. Эд дунд насанд минь мөнхийн эзэн намайг тамир тэнхээгүй болгоод амьд явах өдрийн минь тоо хэмжээг цөөлж байна. ертөнцийн эзэн минь эдэр залуу үед минь намайг бүү өхүүлж өөрөө та үеийн үед үрд мөнх оршин байдаг шүү дээ хэмээн би танд хэлж байна. Оргуу хоосноос та орчлон дэлхийг үүсгэсэн. Цансар огторгой хүртэл таны хүчээр бүтээгдсэн. Тэр бүхэн сүнөвч өөрөө та харин үрд мөнх оршин байна. Энэ бүхэн өмссөн хувцс мэд илэгдэж хуучрах болно. Хуучин хувцсыг тайлах мэд энэ бүхнийг солиход тань бүгд үгүй болно. Харин та өөрөө үеийн үед үл өөрчлөгдөх ажээ. Та өөрөө эцэс төгсгөлгүйгээр үрд мөнх орших аж. Үнэнч зарц бидний тань үр хүүхдүүд айх айлгүй амар тайван амьдран сууж үр садны хүртэл үр таны хайр халамжинд байх болно. Мөнхийн эзний агуй хайр. Сэтгэл зүрх минь чи мөнхийн эзнийг магтсгай. Бие махбод, санаа бодол, зүрх сэтгэл минь чи түүний ариун нэрийг дээдлэсвэ. Сэтгэл зүрх минь чи мөнхийн эзнийг магтсгай. Түүний тус дэмжлэгийг хизээч бүү мартсгай. Үйлдэж хийсэн бүх гмийг чинь уучлан, өвчин зовлон бүхнийг чинь тэр л ангааж өгдөг. Үхлийн булшнаас ам биеийг чинь чөлөөлөн, хувиршгүй үнэнч хайраараа өршөөл инэрлэлээр амьдралыг чинь тэргүүн дээр чинь тавьсан титэн мэд чимэглэж байдаг. Амьд байх хугацаанд чинь сайн сайхан бүхнийг өгч, санаа сэтгэлийг чинь тэнгэр хангалуун байлгаж, тэнгэр талин дүүлэх бүргэдийн чавхаа мэт эдэр залуугийн хүч чадлыг чамд сэлбэж өгдөг болоо. Дарлал дарамтанд орсон бүхний төлөө мөнхийн эзэн хариу авахтаа шудраг ёсыг хэрэгжүүлж байдаг. Өөрийнхөө замыг тэр мөшөөх зааж өгөөд, үйл хэрэгээ тэр Израильчуудад таниулсан. Мөнхийн эзэн өршөөнгүй агаад инэрэнгүй, ууралхаа өртөл болгодоггүй, хувиршгүй үнэнч хайр нь хязгааргүй их болоо. Мөнхийн эзэн хүнийг үргэлж зэмлэн шийтгэдэггүй, үүр дуурлан хэлгэндэггүй. Хийсэн гин болгоны хариуд
Бидэнтэй тэр тооцоо хийдэггүй. Үйлдсэн буруу бүхний төлөө бидэнд тэр хариу барьдаггүй. Учир нь гэвэл өөрөөс нь нэмэж явдаг хүнд өгөх мөнхийн эсний хувиршгүй үнэж харна. Хөх тэнгэр хөрс дэлхийн хоорондох зай мэт хязгааргүй их болоо. Тогтоосон хуулийн зөрчсөн бидний гмийг тэр орон өрний хоорондох зай мэт холын хол зайлуулсан мөллээ. Өөрөөс нь нэмэж явдаг хүнийг мөнхийн эзэн үр хүүхдээ өрөвдөх эцэг хүний адилаар өрөвдөн инэрдэг болоо. Учир нь хүмүүс бидний хэмжээ хязгаарыг тэр үргэлж тооцдог билээ. Бид зөвхөн газар шорооноос үүсэлтэй гэдгийг тэр үргэлж сандаг болоо. Хүний амьдрах хугацаа нь өвс ногоо ургахын төдий зуурдын үе аж хээрийн цэцэг навчтай хүнийг зөөрлөн үзүүл хэсэгхэн зур өнгө чахваатай дэлгэрч байгаад саль хүлээхэд л хагдран унаад хаана ургаж байсан нь ч үл мэдэгдэх болдог түүнтэй яг адил ажээ. Гэвч өөрөөс нь нэмэж явдаг хүнд мөнхийн эзэн хувиршгүй үнэн чараа үүрд харуулдаг бөгөөд тогтоож өгсөн гэрээг нь дагаж тушааж хэлсэн бүхнийг нь санаж явдаг хүнд шударга ёсыг нь таниулан үр сацд нь үүнийгээ үеийн үед өвлүүлэн харуулдаг ажээ. Мөнхийн эзэн өөрийнхөө оршин буй газарт хаан ширээгээ тохинулсан. Түүний хаант улсын орчлонд бүхнийг захирч байна. Түүний юр бус элч нараа тушаал зааврыг нь биелүүлдэг хэл хүгийг нь сонсдог агуу хүчит та нар мөнхийн эснийг магтагтун. Үе төмөн юр бусын дайчид нь мөнхийн эснийг магтагтун. Хүсэл зоргийг нь биелүүлэгч та нар түүнийг магтагтун. Бүтээсэн бүтээл бүхэн мөнхийн эснийг магтагтун. Засаг захиргаан доор нь оршин буй бүхэн түүнийг магтагтун. Зүрх сэтгэл минь чи мөнхийн эснийг магтсгай.